Hi guys, шинэ бичлэгээр уулзч байна. За шинэ өмнөх vlog дээр хэлсэн чил яг одоо бид тээр cruise tour-аар явж байна. Тэгээд сая өглөө 6 гэж усаад өглөөнийхөө цаг буудлын дээр уцсан. Тэгээ одоо нэг газар руу очино. Тэгээд тэнчэнээс бид хоёрыг унаатаа ирж аваад 2 цаг cruise-ийнхаа нөгөө нэг буудал руу очино. Тэгээд хамтдаа шинэ бичлэгээ эхлүүлцгээе. Зяа битэр явахад бэлэн болсон. Тэг битэр уусаа нэг хон болохоор нэг хон авч яваагүй. Аа явах чинь тэгээд анх удаа круиз аяллаар явж үзэх чинь. Би өмнө нь гоо би ч гэсэн явж үзээгүй байсан. Одоо энэ чинь тэгээд завин дээр 24 цаг болоод ханаад тий. Замдаа гой гой юм үзээд явна гэсэн үг. За тэгээд хамтдаа явцгаая. Тэр тусанд ороод ирээд байж гэн. Тэгээд бид тэр хамт сууж чадсангүй зэрэгэлтэй ингэ суучлаа. Тэгээд одоо автобусаараа болохоор 2 цаг гаруй нөгөө бомт руугаа явах юм шиг байна. 안녕하세요. Бид энэ жижигхэн заваар нөгөө нэг яг улсын цугаар хөрвүүлэх юм бэ. Тийм байна. Сайн хараад харж байгаа шокнд ороод юу бол 12 минут явна. A lot of local people, and at the same time I cannot speak both of languages. Please. Đường xưa lối cũ. За Лакаста круиз дээр ороод ирсэн. Одоо жоохон танилцуулга явах ба бүх хүмүүс ингэ дөрөв давхтаа гараад ирсэн байна. Тэгээ энэ круиз бол дөрөв давхар юм байна. За бид нар орж ирээд шууд дөрөв давхар руу гараад ирсэн. Тэгээ дөрөв давхар нь болохоор ингэ ресторан юм байна. Тэгээ орж ирээд шууд өдрийн хоол идэх юм байна одоо. Хамгийн ихний бол seafood шүл гэнэ. Засаг бол. Ой. Цэцэрлэгийн бантар шиг. За энэ нөгөө цэцэрлэгийн бантар шиг гэдэг байгаа seafood шүл нь амар гайхамштай. Нэг гоо зөөлхөн тийм гурт seafood-ны амтгүй. Тэгээ баг дуусла. Дараагийн дэш ирсэн. Энэ яг юу гэдэг нь бол мэдэхгүй байна. Sweet potato. Chilli tomatoes. За дараагийн диш ирлээ. Тэгээд би сонсож байсан Халон Бэй seafood дээр хамгийн best гэсэн. За дараагийн диш нэм seafood ирлээ. Холмс seafood бай. За нэг юм шүлэг ирлээ. Тэгээд талхтай. Хоол ирээд дууссан байх гэсэн чи дуусаагүй байсан байна. Одоо яг мейн диш ирж байгаа шиг байна. Загсан ирлээ. Хоол дууссан гэж бодсон чи дахиад ийм том удаа ирээд тэнд тийм seafood-тэй шүлэг ирсэн. Тэгээ дээрэс нь ер нь бол ингээд seafood идэх хүмүүс ах юм бол тэгээд өөр хоол идэх гэж болох юм байлаа шүү. Одоо өдрийн хоол ер нь дуусах чинь хэдүүлээ гоё. Өрөөндөө орж room tour хийцгээе. Битүүр өрөөндөө ороод ирсэн. Тэгээд гоё устсан болох гээд байж гин. Тэгсэн чинь хажууд нэг завьтай хүн явжсан байхгүй юу? Юм зарж ингээд боддоо завин дээрээ. Тэр гом юм зарж тэр завин дээрээ ёо. Амар бизнес их юм аа. Зүгээр ингээд далаад нэр юм зараад, гом чипс мипс зараад явчих. Beer. Okay, TD 100. No, it's okay. We have TD beer. 100. No, we have. Huh? No, we have. Дотор амир үнэтэйс. За битэр cruise-ийн хамгийн дээд тавт гараад ирсэн байна. Одоо болохоор цаг 3 цаг 20 минут болж байна. Тэгээд бид нэр болохоор энэ 5 хүртэл зогсно гэсэн. Тэгээд 5 хүртэл зогсохдоо каяк унжуулна гэсэн ойр хавьд болно. Битүүр одоо жоохон зургах болж байгаа. Каяк унах санаатай байна. Зарныхаа 3 давхар руу буухаар хичээнэ. За бид өрөөнд орсон. Усны ховц өвссөн байна. Одоо каякаар тойрж байгаа дэрээ. Тэр уул орч өдрий. За каяк хийх гэж. За бэлнэ. За битүүл. Юу өнгөр нэг каякаар явчихсан тий. Гүүр дэрээ. Гэтэ яг далаа эрэг хөвцөө. Одоо болохоор яг өнрөө тий. Далаа тонд явчих. Уул нь бол арай л амар сүрдмээр харагдсан байна. Тэрийг хаагаар үзсэн. Мөн авраг цаас. Бэр сая жоохон. Better to have a short life that is full of what you like doing than a long life spent in a miserable way. За битүү каяк хийчихэд ороод ирлээ. Жохоо явсан чинь нуруу муруу гар марч ирлээ. Яг бүр зэв суухстай. Зэв зих. Тэгээ одоо жоохон байжгаад оройны хоолтой. Оройны хоол нь гоё буфе гэрсэн. Тэгээд тэгээд энэ круз аяллыг airplane-ийн маань битүүр санал болгосон. Тэгээд угаасаа Вьетнам явж байгаа бол заавал хийж үзэх ёстой юмны листэнд ордог. Тэгээд онлайнаар харж агаад яг баажтанда тохирлоо зав сонгох юм бол өдрийн зав гэж байдаг. Өдрийн круз гэж байдаг. Хонохгүй. Тэгээд $50-аас дээшээ бүр ингээд амар үнэтэй хүртэл идэв нэлээ. Тэгээд энэ бол яг must have яг заавал энийг Вьетнамд ирсэн бол үзээрэй гэж зөвлөмөр нь. Юу амар гоё. So nice. Одоо хоол идэх үсэг. За оройн 7 цаг болж байна. Орой хоолны цаг, орой болохоор буфетэр гэсэн нэгээр let's go inside. Situation where you are really in control of things, that is to say, in which the future is almost completely predictable. So full. Өнөөдөр энэ тэгээд энэ круз дээр бүр нөгөө honeymoon suite бүр VIP suite гэдэг нэг тасархаа билээ. Дааш тэр нь дуусчихсан. Тэр нь ихтэй энгийнээс нэг амар ялгаагүй юм. Тийм нэг 20-$30 зэрэгтэйсэн. Тэгтээ 2 минут нийлээл бас өсчихчихлээ. Тэгээ нөгөө Вьетнамын хамгийн том цагаан сарын дараагийн ордог том баяр нь болж байгаа гэдээ ерөөхдөө бүх юм ингэж хөндөрсөн, үнэлсэн байгаа юм билээ. Тэгээд одоо бид өрөөндөө орчиж байгаа амар тийм үү? Аягүй тасна. Маргааш өглөө 6-аас босноо. The next day. Đường xưa lối cũ. Одоо өнөөдрийн планд болохоор бид нэр хоёр сонголт өгд юм байна. Нэг нь каякинг хийх, нөгөөх нь болохоор завар нөгөө нэг загасчилдаг тийм югаар явна. Тэгээд бид өчтөр каякинг хийцэн болохоор өнөөдөр энэ завийн сонгоод энэ фишинг виллежээр явах гэж байна. Đường xưa lối cũ. Манай онгоц одоо буцж байна. Балкон дээр гараа байсан чинь нэг хүн юу болоод байна. За тэгээ сая завар фишинг виллеж энэ орчод ирсэн. Тэгээд ихэд одоо ингээ аялал дуусах төгчээ. Тэгээд за одоо бомб руугаа буцж байна. Yes. Тэгээд 24 цаг гоё л идэв юм. Хонцсон болохоор илүү Хүстэр хонсон гэдэг мэдрэмж гоё тийм. Тэгээ яг л гоё юм хотер шиг бүх юм дотроо. Тэгээ хоолн ч гэсэн айгүй гоё. Хоол сайтай байсан. Тэгээд одоо бид хоёр буцаж бомб руу явчаад юу яа. 2 цаг машинаар Ханой руу Opera House дээр Тэгээд бодлого очинда. За тэгээд энэ удаагийн cruise tour аялалтай хамт байсан баярлалаа. Тэгээд дараагийн vlog-ороо уулзъя. За хөдөлгөөс өмнө сая өдрийн хоолндоо орсон. Өдрийн хоолндоо орсчод ер нь бол яг 2 өдрийн хоол, 1 өглөөний цай, 1 оройны хоол, 1 оройны хоол. Дундаараа нэг халтсаг. Дундаараа нэг сан. Ийм юм бүрдсэн бай. Одоо манай speed boat ирсэн тий. Амарч дууссныхаа дараа хэлбэр үйд юм байна тий. Хасныхаа дагуу манай амарлыг 2 өдөр орой. Сая reception дээр нэлээд удаа хүлээлээ. Ер нь жоохон хүлээх нь л жоохон боцноос жоохон сүнжирдэг. Тэрнээс биш. Тийм одоо бис мал заримдаа сольж. Зоо трого бицэг та. Бицэг таны баг За одоо автобуснаас суугаад хот руу гацгаа. How was that?